Монголын инновацийн 7 хоног 2021 арга хэмжээ 7 дахь жилдээ зохион байгуулагдаж өндөрлөө. Манай улсын хувьд томоохон импортлогч улсын нэг, тиймээс энэ жилийн хувьд инновацийн үйл ажиллагааг олон нийтэд таниулах уул уурхай хөнгөн үйлдвэрийн бүтээгдэхүүнийг дэлхийд таниулахад оршиж байгаа юм аа. Инновац технологийн салбарын санхүүжилтийг зорилттой түвшинд хүргэх санхүүжилт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхээс гадна зөвхөн улсын төсвийн санхүүжилтээр дэмжихээс илүү төр инновацийн хөгжүүлэлтэд холбоотой эргэцүүлэн зохицуулалт хийж ажиллах юм. За ингэснээр дан ганц хувийн хөвшил биш төрөөс дэмжлэг тусалцаа үзүүлэх импортлогч биш экспортлогч улс болоход ойртох юм. Инновацийг хөгжүүлснээр шинжлэх ухааныг хөгжүүлснээр болвол манай одоо экспортод гарч байгаа уул уурхайн бүтээгдэхүүн гэж одоо дандаа түүхийд гаргаж байгаа шүү дээ. Манай уул уурхайн гаргаж байгаа экспортын бүтээгдэхүүн нь бараг 90% дандаа түүхий хэлбэрээр гарч байгаа. Ямар ч боловсруулалт байхгүй тийм ээ. Өдөө аж ахуйн бүтээгдэхүүнүүд бас адилхан ноолоороо сахуулаад, махнаасаа сахуулаад. А тэгэхээр цаашдаа бол бид нар энэ экспортын бүтээгдэхүүнүүдээ одоо инновацийн гэсэн тийм бүтээмжийн гэсэн ийм өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүнүүд гарах. А импортоор орж ирж байгаа бүтээгдэхүүнүүдээ манах чинь хамгийн том худалдаа өгч импортоор худалдаа өгч. Тэгэхээр импортоор орж ирж байгаа бүтээгдэхүүнд монголчууд өөрсдөө одоо гадны сайн технологиудыг нутгшуулаад тэгээ өөрсдөө дотоодынхаа хэрэгцээг хангах ийм том одоо бүтээлч үйлдвэрлэлийг л одоо ингээд дэмжиж байгаа ийм үйл ажиллагаа юм байна. Инновацийн төсөл шалгаруулж улсын хэмжээнд санхүүжүүлдэг байгууллага бол манай боловсрол шинжлэх ухааны яам. Тэндээс болвол одоо жил болгон тодорхой тооны төсөл гаргаулаад шалгаруулад санхүүжүүлээд явдаг. Тэр төслүүдээс бас цүн гэдэг төсөл болвол дараагийн шатндаа нөгөө цүн технологи гэдэг хэлбэртэй төсөл болж өөрдөг. Тэгэхээр яаж ямар өчтөө хэвтийн зэрэг хэрвээ манай яамнаас 70 сая төгрөгөөр инновацийн төсөл шалгаруулсан болвол тэрний хамгийн амжилттай яваа хэсэг нь 2-3 жилийн дараа цүн технологийн төсөл болоод 300-аас саяас тэр өмд төгрөгийн одоо грант авч том хэмжээний төсөл хэрэгжүүлдэг л дээ. Тэгэхээр энэ бол бас л одоо инновацийг маш том өршүүлж байгаа арга хэмжээ. Энэ дээр манай академийн хүрээлэнгүүд судлаачд бол маш идэвхтэй оролцдог. Одоо гол одоо төсөлд ялдаг улсууд бол ер нь судлаачд л байгаа. Улсын төсвийн санхүүжилтээр суур судалгааны 265, хэрэглээний судалгааны 78, туршилт зөвшөөрлөлтийн 10 төсөл, нийт 353 төслийг холбогдох хууль тогтоомж дүрм журмд нийцүүлэн дэмжлэг үзүүлжээ.